За, баярлаа. Улсын их хурлын дарга эрхэм гишүүдээ. Монгол улсын засгийн газраас 2020 оны 3-р сарын 5-ны өдөр улсын их хурлд өргөн мэдүүлсэн гадаадын иргэний эрхцэн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэх хэсэг судлыг улсын их хурл 2020 оны 10-р сарын 23-ны өдрийн чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцсэн шийдвэрлэж анхны хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн байнгын хороонд шилжүүлсэн. Хууль зүйн байнгын хорооны 2020 оны 4-р тогтоолоор улсын их хурлын гишүүн Ч. Сэргэлэнгэр ахлуулан улсын их хурлын гишүүн Ч. Мөнхөргөл Б. Пүрүүдөрж Иш Арднаас эд Ч. Сандаг Очир Д. Цогтбаатар нарын бүрэлдэхүүнтэйгээр хуулийн төслийг байнгын хорооны болон чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлэлцүүлэх бэлтгэл хангах санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүргүүхээ ажлын хэсгийг байгуулж ажлын хэсэгт мэрэгжил арга зүйн тусалцаа үзүүлэх мэдээлэлээр хангах чиглэлээр холбогдох мэрэгжлийн хүмүүсийг оролцуулан ажиллаа. Байнгын хороо 2020 оны 11-р сарын 10-ны өдрийн хуралдаанаараа дээр хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явууллаа. Монгол улсын их хурлын чуулганы хуралдааны дэгийн тухай хуулийн 39-р зүйлд заасны дагуу байнгын хороо хуулийн төслийг зүйл үрээр нь хэлэлцсэн болно. Гадаадын иргэний эрхцүү байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг бусад хууль тогтоомжтой нийцүүлэх, олон улсад хүлээн зөвшөөрөгдсөн хэм хэмжээг хэрэглэх, төрийн байгууллагуудын уялдаа холбоог сайжруулах, гадаадын иргэдэд төрийн үйлчлэгийг түргэн шуурхаа хүргэх зорилгоор тухайлсан улсын иргэнийг Монгол улсын визийн шаардлагаас чөлөөлөх асуудлыг гадаад харилцааны болон хууль зүйн асуудал эрхэлсэн төрийн захааны төв байгууллагын саналыг үндэслэн шийдвэрлэх, Монгол улсад цагаашлан орчин суух зөвшөөрөл авсан гадаадын иргэн гадаадад зорчих тохиолдолд гадаадын иргэний асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллагад 72 цагаас доошгүй хугацааны өмнө мэдэгдэх, уг мэдэгдлийг гадаадын иргэний асуудал эрхэлсэн төрийн захиргааны төв байгууллага бүртгэдэг байх, цахим виз болон мэдүүлгийн төвтэй холбоотой асуудлыг бие даасан зүйл болгон тусгах, хуулийн төслийн хамт өргөн мэдүүлсэн улсын тэмдэгтийн хурамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд дипломатлогчийн гадраас гадаадын иргэн харьяалалгүй хүнд үзүүлэх үйлчлэгээний хурамжийг гадаад улсын мөнгөн тэмдэгтээр тооцох, Монгол улсын олон улсын гэрээнд өөрөөр заагаагүй бол нэг болон хоёр удаагийн орох виз нь гадаадын иргэн Монгол улсын хилээр нэвтрэх хүртэл 150 хоногийн хугацаанд хүчинтэй байх зэрэг зарчмын зөрүүтэй 9 санал болон найруулгын шинжтэй 1 саналыг ажлын хэсгээс тус тус гаргаж хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Түүнчлэн дээрх зорилгын хүрээнд ажлын хэсгээс гадаадын иргэний эрхцүүлэн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн улсын тэмдэгтийн хурамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, гадаадын иргэний эрхцүүлэн байдлын хуульд байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийг дагаж мөрдөх журмын тухай хуулийн төслийн талаарх зарчмын зөрүүтэй 1 санал, иргэний нисхийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн талаарх найруулгын 1 саналыг тус тус боловсруулсныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжсэн болно. Хууль зүйн асуудал эрхэлсэн засгийн газрын гишүүнтэй зөвшөөрчснөөр Монгол улсаас хилийн чандд цуугаа дипломатлогчийн газарт визийн асуудал хариуцсан ажилтан томилох чөлөөлөх асуудлыг холбогдох хууль тогтоомжийн заасны дагуу зохион байгуулах зохицуултыг хасах саналыг ажлын хэсгээс гаргасныг хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжээгүй болно. Хуулийн төслийн анхны хэлэлцүүлгийн үед улсын их хурлын гишүүн Дэлгэр Сайхан хуулийн төслийн 3-р зүйлд аж жуулчлалыг дэмжих зорилгоор өдрийн визийг хилдээр олгож тухайн визэн зөвхөн хил орчмын бүлэг жуулчлалд хамаарна гэж улсын их хурлын гишүүн Хэ Нямбаатар хуулийн төслийн 7-р зүйл заасан хугацааг 2020 оны 3-р сар болгон өөрчлөх санал гаргасан бол улсын их хурлын гишүүн Б. Пүрүүдөрж хуулийн төсөлтэй хамт өргөн мэдүүлсэн улсын тэмдэгтийн хурамжийн тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөлд гадаадын иргэний бүх төрлийн виз, визийн болон оршин суух зөвшөөрөл олох талаар хүсэлтийг хянах үйлчилгээнд хурамж авахгүй бөгөөд дээрх үйлчилгээг татгалцсан тохиолдолд тэмдэгтийн хурамжийг буцаахгүй гэсэн зарчмын зөрүүтэй санал тус тус гаргасныг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх нь дэмжсэн болно. Тус
байнгын хороо зарчмын зөрүүтэй саналдын тэмээллийг нэг үрслэн хэлэлцэж санал хураалт явуулж олонхын санал авсан аваагүйгээр нь бүлэглэн бэлдсэн зарчмын зөрүүтэй саналдын тэмээлэл болон анхны хэлэлцүүлэг явуулсан талаарх байнгын хорооны санал дүнэлтийг та бүхэнд тараасан болно. Улсын их хурлын эрхэм гишүүдээ гадаадын иргэний эрх зүйн байдлын тухай хуульд нэмэлт өөрчлөлт оруулах тухай хуулийн төсөл болон хамт өргөн мэдүүлсэн хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг явуулсан талаарх хууль зүйн байнгын хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналыг хэлэлцэн шийдвэрлэж өхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа. За баярлалаа. За ажлын гэсэн